За та бүхэн сүглөөний мэдрэгэд. За, иргэний хэрэг шүүхэд тань шийдвэрлэх тухай хувьд нэмэлт өршөөрүүлэх. Энэ үрэндээ бас нэг хэлбэршүүлсэнгоор маа тусгаалсан журмаар айл болох бас нэг хэргийг одоо шуурхай шийдвэрлэх. За, ширэгдэлгүйгээр хүндрэл багтаагаар богино хугацаанд шийдвэрлэх гэдэг юм. Энэ ерхий зарчим орж иж байгаа нэг сайн зарчим зүг. А би зүгээр анхаарах ёстой нэг зүйл байгаад байгаа нь хайт манас мэдээж тооцч үзсэн л баг. Бид нар ерөөсөө гол үндсэн зүйл нь бол ерөөсөө шудрах шүүхээр иргэдэг энэ шүүлгэх эрхийг нь бол хангах асуудал байна. А иргэд шудрах шүүхээр шүүлэхэд тэр иргэдийн эрхийг баталгаажуулах асуудал бол үндсэн үлээр олгоцсон их байгаа. Тэгээ би зүгээр энд та бүхний оруулсан энэ заалтан дээр болохоор нэг зүйл бас нэг үндсэн үлээр зөрчилдөх асуудал үүсэх үедээ 75-1-3 дээр чинь тусгаалсан журмаар хэрэг хэнэн шийдвэрлэх үйл ажиллагаа сөрөг нэхэмжлэл гаргах, анх гаргасан нэхэмжлийн шаардлагаа нэмэгдүүлэх, хариуцлагач нэмж татах, гурав дахь итгээд оролцуулах, нэхэмжлэгч хариуцлагчийг солих эрхийг нь бол хаачиж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг үндсэн үйл ажиллагаа суур зарчим болсон шудрах шүүхэр шүүлгэх гэдгийг чинь энэ эрхэн зөрчигч асуудал үүсчихгүй юу? Уг нь болоо тэр хэрэг том байна уу, жижиг байна уу, бага дүнтэй байна уу, их үнэн дүнтэй байна уу? Энэ үндсэн хуулиар бол хэрэг л бол хэрэг. Тэрнээс тэрийг бол том жижигчгээр нь гэдэг юм уу их баг ууны дүнтэйгээр нь ялгана гэсэн зүйл байхгүй. А тэгэд баг ууны дүнтэй жижиг хэрэг учраас бид нар энийг бол хэлбэрсэн шугамар явуулж байгаа. Тийм үднээс танд бол ямар нэг байдлаар сөрөг нэхэмжлэл гаргах эрх байхгүй. Та одоо юу анх гаргасан нэхэмжлийнхаа хэмжээг одоо юу гэдэг шаардлага нэмэгдүүлэх эрх байхгүй гэж хааж байгаа чинь зарчим зүй юм уу гэдэг асуулт байна. Би тэр яг зүгээр зарчим зүй та бүхний оруулж ирж байгаа зүгээр. Үндсэндээ бол бид нар хавар шүүхтэр очиж үзсэн. Баянзүй болоод хаавал дүргийн шүүхүүдтер. Үндсэндээ энэ шүүхийн ачаал бол бас үндсэндээ амар болцсон юм билээ. Хүндхэнтхэн болцсон юм билээ. Би буруу дуулаагүй бол бараг 100 мянган хэргийг шүүдэг. Өдөрт бараг шүүх болгоноор 400-аас 1000 гаруй хүн ирж одоо шүүхээр үйлчлүүлдэг гэсэн судалгаа байсан. Бид нар аль болох одоо энэ шүүхийн ачааллыг бууруулах, шүүхийн үйлчлэгийг дүргийн шүрхэ болох хүлхүүднээс бол энийг оруулж байгаа юм зү. А гэхдээ дараа нь энэ хууль батлагддаг дахиад нэг үндсэн хууль зөрчсөн гэдэг юм уу? Ийм маргаан руу орчихыг хэсэг тийм боломжтой байдаг. Нэгдүгürt. Тэгэхээр энийг та бүхэн маш яаж харж байгаа юм бол доо. Бид нар аль болох нэг үндсэн хуулийн төрөний яриад байгаа л иргэн төвтэй шүүхтэй болоё, шудрах шүүхээр шүүлэх эрхийг баталгаажуулъя. Нөгөө нэг одоо иргэдийн чинь итгэлийг хүлээсэн шүүхтэй болох гэдэг л үндсэн сүр зарчмын чинь асуудал бас эсрэг болчих байх гэсэн боломжтой байдаг. За, хоёр дахь нь эн дээр орж иж байгаа цахим нотлох баримт тулгуурлан шийдвэрлэнэ гэдэг. Цахим нотлох баримт тулгуурлан шийдвэрлэнэ гэдэг. Тэгээ би бол бодит байдал дээр одоо тэр энэ дүүргүүдийн шүүхтэр очиод гэхээр аймагуудын шүүхтэр ч гэсэн очиод үзэхээр яг үндсэндээ ийм цахим баримт туурж хэрэг шийдвэрлэх тийм дид үтс боломж олцсон там таах нь байгаа юм. Үндсэндээ дид үтс байрлал боломж тоног төхөөрөмжөөс ахуулаач гэсэн айгүй хүндлийн байл шүү дээ. Яг энэ хууль гардаг цааштай иргэжлээс ингээд хууль хэрэгждэг. Тэгээ бараг л буруу хараагүй бол 10-15 жилийн өмнөх нөгөө нэг Pentium 3-4 ч гэдэг юм бараг л тийм компьютертэй байдаг юм байна. Бид нар чи ерөөсөө улс ертөнд төр орхицсан гол үндсэн бас нэг энэ шүүх салбарчин бол ер нь шүүх байдаг юм байна шүү дээ. Тэгэхээр бид нар энийг цааштай анхаарахгүй бол эргээд нэг юм сайхан тунхаг шин чанартай байдал хийгээд байдаг. Бодит байдал дээр асуудал нь хэрэгжих боломж олцоо байхгүй дэд үтц байхгүй нэг юм хөл зүйлрүүл яваад ашгүй. Тэгэхээр давхар л одоо бид бас энэ асуудлыг анхаарч явахгүй бол болохгүй юм байна лээ гэсэн бас нэг сүүлийнх нь санал маягтай зүйл хэлээ. За. Тэмүүлэн гишүүний асуулт нар лээ. За, хууль зүйн дотоод үргийн сайд Батлан мөрийн их хөөр асуултанд хариулъя. Ажлын хэсгээс нэмж хэмж харуулж байна. За, тэмүүлэн гишүүний болгоомжлж байгаа тэр процесс тусгай журмаар шийдвэрлэхтэй холбоотой 75-1-3-т зарим нэхэмжлэл арилгаа нэмэгдүүлэх, хариуцлагч нэмж татах, гурав дахь итгээд оролцуулах, нэхэмжлэгч хариуцчийг сольох, эрх залгамжлах ажиллагаа хийхгүй гэдэг. Энэ асуудал бас Монгол Улсын үндсэн хуулийн хэрчил болох вэ гэдэг дээр бас болгоомжт хэлж байна. За, бид энэ асуудлыг үс хэлцүүлгийн шатнд дандаа харна. За, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн хоёр удаагийн дүгнэлт бол байгаа. Нэг нь эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаан дээр ийм тусгай журам хийгээд зарим эрхийг хязгаарлсан асуудал дээр үндсэн хууль зөрчөөгүй гэж гарсан нэг дүгнэлт байгаа. Мөн зөрчил хэн шийдвэрлэх ажиллагаатай холбоотойгоор
төрчдийн хэрэг дээр гурууны процессор явахгүй мөн одоо усгаж журмаар галах тогтсон шүүхийн журмаар явах энэ процесс төр мөн үндсэн үйл зөрчөөгөө гэдэг ийм шийдвэр гарсан байдаг. За ер нь манай энэ үндсэн хууль заасан иргэний шударга шүүхээр шүүлэх эрх гэдэгт яг юуг ойлгох вэ гэдэг бол өөрөө онлын асуудал. Урд нь бол энийг бол зөвхөн 3 удаагийн шүүхээр гуруулангаар нь явж яаж дуусхийг шударга шүүхээр шүүлэх эрх гэж ойлгоно гэж иргэд их үндсэн хуульд хандсан байдаг. За үндсэн хууль тогтоогч бол анх энийг ойлгохдоо 1937 оны шиг хуулиар байгуулагдаагүй онцгой бүрэн эрхт комисс гэдэгээр шүүн таслах ажиллагаа явуулж олон мянган иргэдийг хилмигдүүлж исэн гашуун түүхийг давтахгүй зөвхөн улсын их хурлаар уу хууль тогтоох үндсэн хуулийн дээд байгууллагаар байгуулагдсан хууль ёсны шүүхээр шүүгдэх эрх гэж ойлгож шимэд өгч бол бас энийг ярьсан байдаг юм учиртай. За мөн шударга шүүхээр шүүлэх эрх гэдэг энэ агуулга өөрөө шүүхээр хэрэг шударгаар шүүлэх эрх гэж бид ер нь ойлгох учиртай юм байгаа. Шударга шүүх шударга биш шүүх гэдэг хууль зүйн ойлголт бол багхгүй. Тийм учраас энэ өөрөө томьёолын хувьд бол бас бид агуулгын хувьд бол энийг залруулж бас явж явах хэрэгтэй байна гэж үздэг. Ер нь дэлхийн бусад бүх улс оронд гурван шатны шүүхээрээ дамждаг тийм хэрэг маргаан гэж угаасаа багхгүй байдаг. За мөн энэ хэлбэр хэргийн шүүхтэй холбоотойгоор илүү процессыг хэлбэржилсэн юм үйл ажиллагаас бүх улс оронд байгаад байгаа. За мөн төмөлөн гүшүүний асуултан дээр нэмээд бас ажлын хэсгээс тодруулаад хариулчихъя. За 80 дугаар микрофоныг авъя. Ажлын хэсэг харуулъя. Я. Хоёр асуулт асуусан маань эхнийх нь асуултан дээр сая инхөр гүшүү хариулчлаа. Гэхдээ би бас энэ дээр тодтогдох юм байгаа гэж бодоод байна. За яг ихлээр энэ 75-1-3 буюу сая энэ дурдсан ажиллагаануудыг хийхгүй гэж энэ хуулийн төсөл заасан нь энэ үндсэндээ огт хийхгүй гэсэн үг ерөөсөө биш. Энэ ажиллагаа энэ хэрэгний шийдвэрлэх ажиллагааны хэлбэр журмын үдлэрмтлийн шинжтэй нэг зүйл нь дурддагдсан 6 төрлийн нөхцөлийн шаардлагыг эхлээд хэлбэр журмаар шүүхэд гаргана. Тэгээд хоёр дахь зарчмын шинжтэй нэг шийдэл байгаа нь хэлбэр журмыг хүсэхгүй бол зохигч итгээд өөрөө ердийн журм руу шилжих боломжтой. Хүсэлтээ гаргаж шийднэ. А ердийн журм руу шилжих хоёр одоо үндэслэл байгаа. Нэг нь тэр зохигчийн хүсэлт, нөгөө магадгүй шүүх цахим барим болонцсон цаасан баримтан дээр суурлаад бичгийн хэлцүүд мэтгэлцээний зарчмаар энэ асуудлыг шийдвэрлэх нь хэргийг үр дүнтэй шийдвэрлэхэд саад учруулахар юм байна гэж үзвэл шүүх өөрөө ердийн журм руу шилжүүлж болно. А хэргийн зохигч сөрөг гаргахыг хүсвэл шаардлага нэмэгдүүлэхийг хүсвэл эсвэл хариуцагч дахиад нэмж татахыг хүсэх юм бол ердийн журм руу ажиллагааг шилжүүлэхийг ийм шаардах хүсэлтэй хууль зүйн боломж нь бол нээлттэй хэвээрээ байгаа. А ер нь бол анхан шатны шүүхтэр энэ ажиллагаа эхлээд орж ирэхэд нэхэмжлэгч ба хариуцагч талаас аль ань ажиллагаагаа хурдан дуусгах сонирхол нийлэх тохиолдол нилээд элбэг хүн болгон хойшлуулъя удаашруулъя гэсэн бол байдаггүй. Тэгэхээр энэ хүсэлтийн журмаар ердийн ажиллагаа руу шилжих процесс бол тохиолдохын хувь тохиолдоно. Тэгэхдээ тийм элбэг тохиолдоно гэж бол бодохгүй байна. Нэгэнт үндсэн хуулийн эрх учраас бид нэгийг хааж болохгүй гэдгийг ажлын хэсэг маш сайн ойлгож байгаа. Тэгээ энэ агуулгаараа бол энийг шилжих боломжтой гэдэг нээлттэй орхисон байгаа гэдэг нь бол хэлмээр байна. Зардал талаас 84. За 84 микрофон. Окей, ажлын хэсэг. Хариулъя. За баярлалаа. Бүгдний өдрийн мэндийг хүргэе. За тэр цаасан болон цахим нотлох хоромттой холбоотой асуултанд хариулъя. За энэ хуулийн төсөлд бол тулсан журмаар хинэ шийдвэрлэх ажиллагаанд хэрэг нэг шүүх хуралдаанаар цаасан болон цахим нотлох хоромтой тулгуурлан шийдвэрлэх зарчим үйлчилнэ л гэсэн байгаа. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол процессын үндсэн зарчим буюу мэтгэлцэх зарчим бол хэвээрээ байна. А цаасан болон нотлох хоромтыг л талууд өөрсдөө бүрдүүлдэг. Тэгэхээр аль нэг хэлбрээр буюу цаасаар, цахимаар аль нотлох хоромтоор тэр хүн бүрдүүлж өгнө. Тэрийг бол аль алины үнэлнэ л гэсэн утгатай. За захин баримт бол өөрөө дотор хоёр янз байгаа. Одоо процессын хуулиар ойлгоход бол нэг нь анханасаа бүрдэхтэй захим хэлбэрээр бүрдсэн. За дараа цаасан хэлбэрийг захим хэлбэр шилжүүлсэн юм хоёр хэлбэр байгаа. Тэгэхээр альч тохиолдолд талуудын гаргаж өгсөн баримтыг шүүх үнэлнэ л гэсэн ийм агуулгаар орсон байгаа. Тэгэхээр цаас нэг өгвөл цаасны, захмын нэг өгвөл захмын.
тэгэхээр аль нэг хувилбараар бүрдүүлэхийг бол шаардахгүй гэсэн үг. За баярлалаа. За сая 82 он. За 82 дугаар микрофоныг хөгий. За манай ажилласан гишүүд нэр халамж шалаа хэлээд хариулаарай. Яагаад гэвэл протоколд үлддэг хиний асуултанд хэн хариулдаг байгааг тодорхой байх ёстой шүү. За. За шүүх ерөхийн зөвл гишүүн баасанч байна. За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр одоо бол яг дэд бүтц чинь билээ юм уу гэдэг энэ бол өнөхөр суур асуулт байна. А шүүхийн яг нөхцөл байдалтай танилцсан хүмүүс бол яг энэ асуулт асуух нь 100 хэрэг. А одоо яг бид нарыг хэрэглэж байгаа хардвер олон софтвер боيو. А техник тоног төхөөрөмж болон системийг харах юм бол яг маргаашнаас бол энэ цахимаар хэрэг шинж шийдвэрлэн гэвэл бол нэлээд хүндрэлтэй. А гэхдээ бид бол софтвер талдаа боيو системийг бол хөгжүүлэх зайлшгүй үүрэг хүлээсэн. Шүүхийн тухай хуулийн 71.127 боيو одоо цохогч эрхтэй холбоотой олон бүтгүүнтэй холбогд бусад төрхийн маргааныг цахим платформ үүсгээд шийдэрээ гэд аль хэдийн хуультай ийцэн. Тэгэхээр нэгэн тийм платформыг хийх үүрэг гүйцсэн бол тэр платформоор бид одоо энэ хэлбэр ажиллагааны хэргийг шийдэхэд яагаад болохгүй гэж үр ашигтай байх хэвэл на гэтэл нөгөө хардвер буюу техник тоног төхөөрөмж дээр нь хүний нэг нөөц маань яг энэ цахим технологиор ажиллах систем дээр ажиллах тийм шаардлага хангасан бүр нэг нь тоног төхөөрөмж нь байгаа яг гэвэл одоо энэ санхүү төсвийн асуудал болоо явж байгаа. За миний ойлгосноор бол 24 оны төсөв дээр шүүхэн ерөхийн зөвлөлийн цахимжуулт гэдэг дагаанаа нь илүү систем талынхаа зардлыг одоогор халсаагүй үлдээд харин бусад зардал боيو яг энэ техник тоног төхөөрөмжийн зардлыг бол нэлээд хасцсан гэж ойлгож байгаа. А тэр тохиолдолд бид системээ хийчээд идэх системийг ашиглах тоног төхөөрөмж дээр одоо яг юм гацх байдал үүсэт байгаа. Тэгэхээр бол одоо яг нөгөө талд нь энэ хууль батлуулал энэ хууль амлах яг явах гол суур болсон дэд бүтц түүний тех тоног төхөөрөмж хүний нөөц доктортой ажиллах тэр тал тэгээ байр байшинг одоо тэр байр байшин гэдэг дотор нэг IT-гийнх нь бид нар одоо серверээ байршуулна IT жижиг центртэй байна тэгэхээр тэрийг бас харгалцан үзэж одоо улсын хурал батлах байхаа л гэж ойлгож байгаа. За энэ хууль батлагдвал дагаад төсвийн асуудлаас нааш та шийдэгдэх байхаа гэж бид бол ойлгож байгаа. Тийм хүлээлттэй байна. За. За, ганц зэргийн тэмүүлэн гишүүн тодруулж байна. За, дуу сайн тэр 75 иштрих 1-3 таад манас томьёол дэр нэг анхаараарай. За, сая талууд хэрэв хүсвэл нөгөө нэг эрдийн журм руугаа шилжиж болно. Тэр эрхийг нь бол гаргаж өгсөн гэдэг. А гэтэл нөгөө эрхийг эрдийн журм руу шилжих асуудлыг нь шүүх шийдвэрлэхээр байгаа юм шүү. Шууд хүсэлтийн дагуу шууд шилжиж болдог процессыг заавчгүй шүүх тэнд оролцоод шүүх тэрэн дээр нь ямар нэг захирамж юм уу шийдвэр гаргаад ингээд оролцоод эрхийг хязгаарлаад авчих ерэн зарчим юм зү юм уу? Тэгэхээр эн чинь өөр бас эрд нэг сөрөг талтай эргээд магадгүй төрлөө шилжүүлэхгүй ч гэдэг юм уу эсвэл одоо захирамж нь гарахгүй ч гэдэг юм уу ингээд нэг удаашралдаг хүндрэл хэрэгжүүлдэг нэг тийм бас нэг процесс болчиход ил гэсэн болгоомжлог гадах. Тэрэн дээр та хэд манас яаж харж байна? За тэмүүлэн гүшний асуулт нарийн ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг өгье. Шүүгч баярмаа. Тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. 75-6-1 дээр зохигч шүүх хуралдаа эхлэхээс өмнө хүсэлт гаргасан бол хэргийг эрдэн журмаар хянан шийдвэрлэх ажиллагаанд шилжүүлнэ гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дээр дунд нь шүүгчийн ямар нэгэн байдлаар эзлэх асуудал бол энд байхгүй. Ер нь бол хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны энэ шилжүүлгийн энэ процесс өөрөө шүүгчийн захирамжаар баталгаажих зөвлөдөө. Нэгдүгürt, хоёрдугарт иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаанд ер нь болвол иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаанд шүүгч хүсэлт гаргасан тохиолдолд хүсэлтийг шийдвэрлэхгүй удаашрдаг тохиолдол бол би тун одоо цөөхөн гэж ойлгож байгаа. Иргэний хэрэг шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаа бол хүсэлтийг 7 хоногийн дотор шийдвэрлэх ёстой. Гарсан даруйд нь ер нь бол иргэний хэргийн шүүхийн практикт бол энэ хугацаа төдийл ер нь зөрчигддэггүй гэж хэлэхэд болно. Харин энийг гаргасныга дараа нь авжуулах асуудал, эсвэл амаар танилцуулах асуудал, алавчсан захирамжийг ирээд гардаж авах тухайн асуудал дээр бол зарим нэгэн практик зөрчил байсан байхыг бол үгүйсгэхгүй. Энэ тохиолдолд бидний тохиолдолд бол шүүгчийн дэнслэх асуудал байхгүй, хянан шийдвэрлэх ажиллагаанд хүсэлт гаргасан байхын шилжихэд хангалттай гэдэг агуулгаар боловсруулагдаж орж ирж байгаа. За,
За. Тодруулах юм аа. За. За ганц зэргийн тэмүүлэн гишүүн тодруулж сая. За бас нэг асуудны хав таад нөгөө шүүхийнхаа үйл ажиллагааг илүү айл болох богино хугацаанд иргэдэд хүндрэл чиглэл багтаагаар хийгдэг үндсээр хийж байгаа зарчим маш сайн. Одоо энийг бол ингээ өргөжлүүлээд явах зүйтэй. Бас нэг дутуу орхитуулаад байгаа оруулж ирэх ёстой ч гэдэг юм уу. Тэр ер нь шүүхийн тогтолцоон дээр ерөөс анхаарч үзэхгүй байгаад байгаа нэг зүйл чинь энэ эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагаагаа бас нэг идэвхжүүлэх асуудал биш үү. Бид нар шүүх үйлчлэгээ танилцахад бол ерөөсөө уг нь бол олон улсын практикаар илүү эвлэрүүлэн зуучлах асуудал дээр илүү хөрөнгө мөнгө тавьдаг, илүү одоо юу гэдгийг тэнцэн одоо зөвлөх үйлчлэгийг нь үзүүлдэг, тэр байр савын аятайхан бол тэгжиж баг нийт одоо хэргийч нь баг 70-80% юм уу. Анхан шатны дээр шүүхэр баг орхоос юм эвлэрээ зуучлаад ингээд эвлждэг тохиролцдог байдал руу гэн шийдэл юм аа л да. Тэгтэл манайд юу ч хамгийн их орхитод байдаг чинь баг энэ учраад байгаа юм шиг. Бүгдөө ингээд баг шүүхэр явуулаад байдаг л ийм процесс яваад байдаг. Тэгэхээр энэ дээр бид яаж анхаарах хэрэгтэй юм бэ? Ямар нэг шинчил хийх хэрэгтэй юм бэ? Ямар өөрчлөлтүүдийг юм баг шүүхийн хөлийн хүрээнд хийх хэрэгтэй юм бэ? Энэ рүү жиглүүлэхэд бол олон улсын практик руу нийцүүлэх үү. За, ажлын хэсгээр үлээ тэ. Эвлэрүүлэн зуршлах талбартаа асуулт асууж байна. За, ажлын хэсгийн 84 дэх микрофоныг өгье. За баярлалаа. Шүүх ерөнхий зөвлөлийн гишүүн ундрах. За эвлэрүүлэн зуршлах ажиллагаа бол яг одоо шүүхэн практикт бол эвлэрүүлэн зуршлах тухай хуулийн дагуу байгаа. Тэгэхээр шүүхийн ачааллын 60% өрдөг буюу шүүхэд хэмжил гаргахаас өмнө талууд эвлэрүүлэн зуршлах зуршилт ханддаг юм тохиолдол сүүлийн жилүүдэд ер нь ихсэх хандлагатай байгаа. За эвлэрүүлэн зуршлах ажиллагаа яг шүүн тусалх ажиллагаанаас юугаар ялгаатай вэ гэхээр талууд өөрөө харилцан тохиролцож эвлэрэх л ёстой. Харилцан тохиролцож эвлэрэхгүй гэхдээ жижиг маргааны асуудлыг шийднэ л гэж ингэж л харьяалаг энэ ялах нь зөв бах. За ер нь бол хандлага нь эвлэрүүлэн зуршлах ажиллагаанд бол заавал хуулийн боловсролтой олон улсын хандлаганд бол заавал хуулийн боловсролтой байхыг бол шаарддаг. За яг манай Монголын нөхцөл байдалд бол нэр одоогоор яг шүүхийн тухай хуульч эрхцүүлэн байдлын тухай хуулиар бол эрхцүүч байхыг шаардж байгаа. Тэгэхээр талууд өөрөө хүсвэл эвлэрүүлэн зуршлах ажиллагаанд хандах, за шүүхийн бус журмаар бас бусад эвлэрүүлэн зуршлалаар хандах юм боломж бол хуулиар бол байгаа. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Лусан Цэрэнгийн хамлангийн уралдаанаар Завхан аймгийн Яруу сумын ерөнхий уулын сургуулийн 1997 оны төгсөгчд Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Та бүдийн ажил амьдралд сайн сайхан бүгдийн дэд хүсэн гэрэё. За одоо хасурын гав хийх